За 2026 он эхэлж байна. Тэгээ магадгүй та бүхэн өнгөрсөн 2025 онд юу хийж бүтээвэ гэдгээ эргэн магадгүй нэг дурссан баг. 2025 оны 1 сар гарахад магадгүй та бүхэн муу 25 оныг алаад өгнө гэж эхлүүлсэн баг. Би ч баг бас тэгж л эхлүүлсэн. 25 онд ийм юм зүйлийг хийн даалж өгнө гэдэг. Тэгээ 2025 оны 12 сарын 31-нд яг алуулснаа мэдсэн гэдэг байхгүй. Тэгээд 26 оног эхлэхээр одоо алан мална гэж ярихгүй. Сайн мөн 2026 он гэж эхлүүллээ. Тэгээд өнгөрсөн 25 оны та бүхэн эргэж харсан баг. 25 оны 12 сарын 31-нд хөдөө машин асгаа болоод өглөөжөнгөө өдөржөнгөө ноцолдоод оролдоод асаач чаддгүй. Тэгээд нөгөө машиныхаа урдлын чекний зургийг аваад пестээр тавьсан чинь хүмүүс янз бүрийн зүйл хэлж байна. Тэндээс нэг 3 хүн таны машины хайбрид батарейны цэнэг нь дууссан байна гэд 3 хүн надад хэлсэн. Тэгээд яах вэ хүү гэдгсэн чинь заавал нөгөө моторын биш тэр батарейг зохиулж асаад ингэнэ. Тэгээд дуудаад хотоос хүн ирээд юус болж хахад нөгөө машиных нь батарейг зохиулж асаагаад тэгээ хөдөөнөөс шууд асаангуудаа гарч болдгоо тэр чинь бас нэг 30-аас 1 цагийн хооронд нормалдах хэрэгтэй гэдэг. Тэгээ нөгөө он гарах гэдэг бид нар хөдөө байдаг гэр бүлээрээ. Тэгээд наашаага давхсан 11:59 гэхэд ер нь яг гэртээ орж ирсэн. Тэгээд зурагт асаасан чинь нөгөө ерөнхийлөгч маань яг за ингээд гэд дуусч ирсэн. Тэгээ ямар ч байсан оноо гэртээ амжиж гаргасан. Тэгэхээр бидний итгэлийн амьдралд янз бүрийн сорилтууд, янз бүрийн зүйлүүд үргэлж их тулгардаг. Тэгээ өнөөдөр бид нэр Эхлэл номноос үзнэ, өөр юм руу ер нь орохгүй. Эхлэл номын 39-р бүлгийг өнөөдөр бид нар хамтдаа үзнэ. За энэ 39-р бүлэг бол маш сонирхолтой ийм бүлэг байгаа. Яг тэгэхээр 38-р бүлэг дээр бид нар нөгөө Юда Тамар нарын тухай үздсэн байгаа. Тэгээд одоо 39-р бүлэг бол бидний одоо Эхлэл номыг дуустал ерөнхийдөө ярилцах нэгэн хүний тухай буюу Йосефийн түүх байгаа. Өмнө бид нар Йосефийн тухай ярилцсан тий. Яаковын хамгийн хайртай хүү дээр 11 ахтай. Тэгээ ахнараасаа илүү хайрладаг Йосефийг. Тэгээ гоё дээл хийж өгсөн тий. Маш их хайрладаг байсан учраас ахнар нь түүнийг түүнд жоохон дургу. Тэгээд нэгэн удаа ахнараа хоноо хариулаа явж байхад нь Йосеф аавынхаа хэлснээр ахнар дээрээ ирсэн чинь ахнар нь түүнийг 20 шекел мөнгөөр худалдсан. Тэгээ Египт рүү явж исэн 8 ачтад. Ингээ Йосеф Египт рүү хүргэгдсэн. Йосеф Египтэд ирээд түүний амьдрал мэдээж хүүхдийн хувьд бол гэр бүлээсээ хол бүр өөр улс оронд ингээд хүний найманд яваад зарагдана гэдэг бол сайхан зүйл биш. Гэхдээ Йосефийн хувьд бол эзэн үргэлж түүнтэй хамт байсан гэдэг зүйлсүүд маш их байна. Тэгээ 39-р бүлгийн бүгдээрээ 1-6 дугаар ишлэлийг эхлээд хамтдаа үзье. Би та бүхэнд эндээс дуудаад өгье. Эхлэл номын 39-р бүлэг 1-6 дугаар ишлэл. Энэ дээр ингэж хэлсэн. Йосеф Египт рүү хүргэгдэв. Тэгээд түүнийг тэнд авчирсан Ишмаилчүүдийн гараас фараоны төшмөл хамгаалагчдын захирагч Потифар гэдэг нэгэн Египт хүн түүнийг арилжин авчээ. Эзэн Йосефтэй хамт байсан учраас түүний бүх ажил үйлс бүтэмжтэй болж тэр өөрийн эзэн Египт хүнийг гэрт сууж байл. Эзэн түүнтэй хамт байгааг мөн эзэн түүний үйлдсэн бүхнийг гараар нь бүтэмжтэй болгож байгааг түүний эзэн нь үзв. Йосеф эзнийхээ нүдэнд тааллыг олж түүнд үйлчилсэн тэрээр Йосефийг гэрийнхээ даамд болгон эзэмшиж байсан бүхнээ түүний гарт өгчээ. Тэрээр Йосефаар эд хөрөнгөө харгалзуулснаас хойш эзэн Йосефийн төлөө Египт хүний орон гэрийг өрөөж эзний өрөөл гэр болон тариалангийн талбай түүнд байсан бүхэнд бов. Тэрээр өөрт байсан бүхнээ Йосефийн гарт атгаад идэх хоолноос өөр юунд ч санаа тавихаа болжээ. Йосеф чирэг сайхан биштэй үзэгсэлэнтэй сайхан ир байлаа. За
Тэгэхээр Йосеф Египтэд ирсэн түүнийг худалдаж авсан хүн нь фараоны дүшмэл хамгаалагчдын ахлагч Потифар гэдэг хүн байсан. Тэгээд тэр хүн мэдээж зүгээр нэг ингийн юу гэдгийг хүнийг авахгүй. Тэр өөртөө таалагдсан өөрийнх нь гэрээ ажил тохирох тийм хүнийг авч. Тэгээд Йосефийн сонгогдсон бас нэг шалтгаан 6 дугаар ишлэлийн төгсгөл дээр байсан. Йосеф чирэг сайхан бийтэй байсан гэж. Тэр ямар нэгэн ажил хийхэд асуудалгүй байсан. Тийм учраас түүнийг худалдаж авсан. Хэдийгээр Йосеф өөр харь оронд худалдагдаж очсон боловч тэр юу хийхээ маш сайн мэдчихсэн. Эзэнтэй хамтдаа байх нь энэ бүх хүнд хэцүү нөхцөл байдал донд эзэнтэй хамт байх нь хамгийн чухал юм а гэдгийг Йосеф ойлгож ирсэн. Тийм учраас тэр юу ч хийсэн зөв, шудраг, итгэмжтэйгээр хийсэн шин. Хоёрдугаар ишлэлээр хэлсэн. Эзэн Йосефтэй хамт байсан учраас түүний бүх ажил үйлсэн бүтэмжтэй байсан. Йосеф гониглож ах нартаа гомдолж бүр харь газар өрчлөө, зарагдчихлаа. Одоо яах вэ сэтгэлээр унаж ингэж болох байсан. Гэхдээ тэр эзэн хамт байгаа гэдэг итгэжсэн учраас би энд байхдаа ч гэсэн сайныг хийх хэрэгтэй. Би ийм нөхцөл байдалд орлоо ч гэсэн эзэнтэй хамт зөвийг хийх хэрэгтэй гэж тэр мэдчихсэн. Тийм учраас тэр хамгийн сайнаараа үйлчилсэн. Хамгийн сайнаараа хийсэн. Тийм учраас эзэн хамт байсан. Түүний бүх ажил үйлс нь бүтэмжтэй байсан гэж хэлж байна. Тэгэхээр өнөөдөр бид Есүс Христэд итгэхэд бидний итгэлийн амьдрал гоё сайхан гэж бид нар ярьж байгаа. Гэтэ бид нар хийж байгаа бүх ажил үйлсээ зөв, сайн, итгэмжтэйгээр хийж байгаа юм. Эсвэл хэн нэгний нүдийг хариулаад за яг энийг ингээ хийсэн болоод тэгээд ингэж орхиж гэнэ үү? Бид нар өөрсдийнхөө амьдралыг эргэж харах хэрэгтэй. Йосефийн хувьд бол гэртээ биш, бас эх орондоо биш, бүр өөр газар. Египт гэдэг улсад тэгээд фараоны хамгийн том түшмлийн гэрт худалдагдаад тэнд ажиллаж байгаа. Тэгэхээр хэрвээ тэр хүний нүд хуурсан юм хийх юм бол зодуур одоо юу гэдгийг те янз бүрийн хүнд хэцүү нөхцөл байдлыг амсна. Бас тэрийг мэдж байгаа. Би сайн хийх хэрэгтэй. Тэгжээж би энэ хүмүүсийн гэрт амьдрах болно гэж. Тэгжээж би сайн хийжээж эзэн миний гарын үр жимсийг өрөөх болно гэдгийг тэр мэдчихсэн. Тийм учраас тэр бүх зүйлийг эзэнтэй хамтдаа хийсэн учраас бүх зүйл нь бүтэмжтэй болсон. Бүтэмжтэй байгаа зогсохгүй тэгээд түүнийг худалдаж авсан эзэн нь буюу Потифар Йосефийн хийж байгаа бүх үйлдэл зөв байгааг хараад, сайн байгааг хараад Йосеф түүний гэрт өөрөө байсан ч байгаагүй ч шударгаар үйлчилж байгааг, шударгаар ажиллаж байгааг, итгэмжтэй байгааг хараад юу яасан гэхээр Йосеф эзнийхээ нүдэнд тааллыг олж түүнд үйлчилсэнд тэрээр Йосефийг гэрийнхээ даамал болгож тэгээд даамал болгоод зогсоогүй ингэж хэлсэн. Эзэмшиж байсан бүхнээ түүний гарт өгсөн гэж хэлж байгаа. Тэ Йосеф бүх зүйлийг хамгийн сайн хийж байсан учраас түүний гэрийнхээ одоо юу гэдгийг бүх одоо зарц үйлчлэгч нарын даамал болгосон. Бүх зүйлээ гэртээ байгаа бүх зүйлээ түүний гарт даатгаж өгсөн гэж. Бид нар цаашаа үзэх юм бол сонирхолтой зүйл. Итгэхээс өөрийг мэдхээ болсон гэж хэлж байгаа. Итгэхээс өөр зүйл санаа тавихаа болсон. Ороод ирэхт нь хоол идчихээ тэгэл унтаа. Тэгээ тэр гэрт юу болж байгаа, яаж байгаа, хийж байгаа тэр бүх зүйл санаа тавих болсон. Яг тэгвэл Йосеф тэр болгоныг итгэмжтэйгээр хийжсэн. Энэ бүх зүйл бидний одоо уншиж байгаа энэ зүйл ганц 2 жилийн дотор болов тэр нэлээд удаан хугацаанд Йосеф үйлчилсэн. Түүний үйлчилж байгаа бүх өдөр хоногуудыг, он жилүүдийг Потифар хараад энэ итгэмжтэй хүн байна. Энийний гараар хийгдэж байгаа бүх зүйл бүтэмжтэй болж байна. Тийм учраас энийг гэрийнхаа даамал болгоё. Тэгээд даамал болгож. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал ч гэсэн Есүс Христэд итгэнгүүт бүх зүйл гоё болохгүй. Заримдаа бид нар тэгэж боддог. Есүст итгэнгүүт гоё болоод тэ миний нүүр царай гэрэлтэйл, миний амьдрал ахуй дээшлээл. Гэтэл бид нар итгэмжтэйгээр
эзэнд итгэлээ тавиад үйлчилсэн тэр он жилүүдийг эзэн өрөөдөг баг. Йосефийн хувьд яг тэгсэн. Итгэмжтэй үйлчилсэн тэр он жилүүдийг өрөөж түүний гэрийн даамал болгосон. Тэгээ бүх зүйлийг Потифарын тэр гэрт байгаа бүх зүйлийг ганцхан Йосеф мэддэг болсон. Бүх зүйлийг захиран зарцуулж, бүх зүйл одоо юу гэдэг нь тушаал заавар өгч тэ Потифараас Потифарын дараах эрх мэдэлтэй хүн нь Йосеф болсон. Тэгээ түүний яг эзэнтэй хамт хийсэн энэ он жилүүд ерөөлөөр дүүрэн байсан гэж. Тэгээ түүгээр зогсохгүй ингэж ганцхан Йосеф өрөөгдөөгүй. Энэ дээр ингэж тэрээр Йосефор эд хөрөнгөө харгалзуулснаас хойш тэ Йосефийг гэрийн даамал болгож түүнд бүх зүйлээ тавьж өгснөөс хойш юу болсон гэхээр эзэн Йосефийн төлөө Египт хүний орон гэрийг өрөөж эзний өрөөл гэр болон тариалангийн талбай түүнд байсан бүхэн дээр буусаа гэж хэлж байгаа. Тэгэхээр нэг хүнээр дамжуулан тэр гэр бүл тэр байгаа газар өрөөгдсөн байх. Зөвхөн гэр бүл биш гэж хэлсэн. Тариалангийн талбай бүх зүйл ариун их ургац авж जैन тэ Йосефийг даамал болсноос хойш Йосеф тэр гэрт ирснээс хойш тэр гэр бүл өмнө байгаагүйгээр өрөөгдсөн. Маш сайхан хангалуун болсон. Эзний тэр гэрийн эзний хувьд бол юунд ч санаа зовхоо болсон гэж. Тэгэхээр нэг хүнээр дамжуулан өрөөл өгөгддөг. Тэр нэг хүн нь та байгаасаа гэж бидний бурхан эзэн хүсдэг. Тэр танаар дамжуулан таны гэр бүлийг хамаатан садан ах トゥ нар ажлын хамт болон сургуулийн ангийн хамт болон тэ хөршүүдийг өрөөхийг хүсдэг. Тэгэхээр бид Есүс Христэд итгэнгүүтээ бүх зүйл гоё болно гэж бодох биш. Би Есүс Христэд итгэсэн. Есүс миний төлөө ийм зүйлийг хийсэн. Тэгэхээр би одоо итгэмжтэйгээр сайнаар зөвөр алхам хийх хэрэгтэй, үйлдэх хэрэгтэй, явах хэрэгтэй, үйлчлэх хэрэгтэй. Бид нар бодох хэрэгтэй. Эзэн өрөөх болно. Тэр танаар дамжуулан таны гэр бүлийг, таны хөршүүдийг тэр өрөөх болно. Нэг хүнээр дамжуулан өрөөл ингэж ирж байгаа. Есүс Христ энэ дэлхийд ирсэн. Есүс Христээр дамжуулан бүх үндэстэн өрөөл авах боломжтой болсон. Боломжтой гэдэг нь Есүс Христэд итгэсэн бол гэж байна, тийм? Бүх хүмүүс боломжтой болсон. Тэгээ тэр өнөөдөр таныг дуудсан, миний хүүхдүүд гэж. Бидний гэм нүглийн төлөө Есүс өөрийн амийг өргөсөн. Тэгэхээр бид өөрсдийнхөө гэр бүлийг, өөрсдийнхөө эргэн тойрон хөршүүдийг тэг байгаа бүх зүйлээ ерөөлтөй ивэлтэй байлгахын тулд бид өөрсдөө Есүс Христэд өөрсдийнхөө итгэлийг бүрэн дүүрэн тавих хэрэгтэй. Йосефийн хувьд энэ хүртэл маш сайхан байсан. Ямар нэгэн асуудалгүй эзэнтэй хамтдаа алхмуудыг хийжсэн. Тийм учраас ерөөлөөр дүүрэн байсан. Магадгүй цаашдынх нь өөрийнх нь амьдрал яг ингэж ерөөл ивэлээр дүүрэн байгаад тэр удахгүй тэг маш сайн ажиллаж байгаа учраас эзнэрээс эрх чөлөөгөөр шагнуулна гэж магадгүй бодож л байсан байх. Яг тэгвэл хамгийн сайн нараа үйлдэжсэн. Бид нар ч гэсэн тэгэж бодож байгаа. Бид нар Есүс Христэд итгээд бидний итгэлийн амьдрал яг ингээд гоё сайхан яваал, гоё сайхан байгаал тэгэл төгсгөлд нь бид нар эзэнтэйгээ уулзаал мөнхөд жаргалтай амьдрал. Гэтэл уучлаарай. Бидний амьдралд уруу датлага ирдэг. Яг одоо Йосеф бүх зүйл төгс сайхан байсан. Гэтэл 7 дугаар ишлэлээс хойш ингэж хэлж байгаа. Түүнээс хойш эзнийх нь ихнэр Йосефт харц чулуудаж надтай унтаач гэж хэлв. Йосеф төгс сайхан бүх зүйлийг төгс сайхан хийжсэн боловч уруу датлага муухай зүйл ирж байгаа. Түүний эхнэр нь Йосефийг хараад за нэгдүгээр нүд унгах шалтгаан бол байна л да. Энд дээр хэлсэн Йосеф чирэг сайхан биетэй байсан. Хоёр үзэгсэлэнтэй сайхан эрэгтэй байсан. Гуравт маш сайхан ажилсаг хичээнгүй хүн байсан. Тэ? Эзнийхээ хэлсэн бүх зүйлийг хамгийн сайнаар хийжсэн. Тийм учраас магадгүй Потифарын эхнэр Йосеф нүд унгасан. Тэгээ энэ дээр яг харц чулуудаж гэж. Тэгээ надтай унтааж уруу татаж гэж. Бидний амьдрал ч гэсэн итгэлийн амьдрал яг ингэж уруу татлага ирдэг.
Бид нар Есүс Христэд итгэл бүх зүйл төгс төгөлдөр гоё сайхан болоод ямар ч айдсгүй үзгүй, ямар ч асуудалгүйгээр бид нар амьдрна гэж заримдаа магадгүй тэгж гинхэн боддог. Гэтэл үнэндээ муу ерийн сүнс биднийг эзнээс холдуулахыг үргэлжид хүсдэг. Өөрийнхөө замаар алхуулахыг хүсдэг муу ерийн сүнс биднийг. Муу ерийн сүнсний хүслийн дагуу түүний тааллын дагуу амьдраасаа гэж тэр хүсдэг. Тийм учраас бидний амьдралд асуудал, бэрхшээл, саад татхор, уруу датлахыг үргэлжид өгөхийг хүсдэг. Йосефийн амьдрал яг ийм зүйл ирсэн. Гэтэл Йосеф маш ухаалаг зөв хариултыг энд өгсөн. Юу гэж хэлсэнхээр 8 дугаар ишлэлдэр ингэж хэлсэн. Харин Йосеф татгалзаж эзнийхээ эхнэрт харахтун миний эзэн гэрийн доторх юунд ч санаа тавьдгүй бөгөөд өөрийн эзэмшдэг бүхнээ тэрээр миний гарт өгсөн учраас энэ гэрт надаас илүү хүн байхгүй. Бүх зүйл надад өгөгдсөн. Энэ гэрт байгаа бүх зүйлийг би захиран зарцуулах хэрэглэх хэрэгтэй. Гэхдээ ингэж хэлж байгаа. Та түүний эхнэр учраа тэр танаас бусад юу ч надад хориглоогүй. Танаас бусад бүх зүйлийг надад өгсөн. Та бол түүний эхнэр. Тийм учраас танаас бусдыг надад хориглоогүй. Тэгээд ингэж хэлсэн. Би яаж ийм ёрын муу хэрэг хийж бурхандаа нүгэл үлдэх вэ гэж. Тэгэхээр Йосефийн хариулт зөв байсан. Яг тэгвэл Потифар тэр гэрт байгаа бүх зүйлийг Йосефт өгсөн. Бүх зүйл Йосефийн мэдэлд орсон. Гэхдээ Йосеф энэ дээр хэлсэн. Та түүний эхнэр учраас тэр танаас бусдыг надад өгсөө гэж. Тэгэхээр Йосеф нэг зүйлийг маш сайн мэдчихэв. Эрэгтэй эмэгтэй хоёр гэр бүл болоод нэг бие болдог гэдгийг. Энэ гэр бүл бол Бурханаас эхлэлтэй гэдгийг Йосеф сайн мэдчихэв. Хэдийгээр хууль өгөгдөөгүй боловч гэр бүлээс гадуур явах нь гим нүгэл алдаа зөрчил Бурханы өмнө ёрын муу юм а гэдгийг Йосеф маш сайн мэдчихэв. Тийм учраас тэр уруу датлахаас тэр дайралтаас өөрийгөө хамгаалсан. Танаас бусад бүх зүйл надад өгөгдсөн. Яг гэвэл та түүний эхнэр. Та хоёр бол нэг бие. Та хоёр бол гэр бүл. Энэ зүйлийг Йосеф маш сайн ойлгож ирсэн. Тэгэхээр бидний амьдралд ирж байгаа муу ёрын сүнсний уруу датлагт бид нар яаж зөв зохистой хариулт өгөх вэ гэдгийг мэдэх хэрэгтэй болж байгаа. Мэдхийн тулд бид нар яах хэрэгтэй юм? Библийг унших хэрэгтэй болж байгаа. Муу ёрын сүнс Есүсийг ч гэсэн сорьсон. Хэрвээ чи Бурханы хүү юм бол энэ барилгын дээрээс үсэр. Тэгээд Тэнгэр элчнэр чамайг тосоод авна гэж. Хэрвээ чи үнэхээр Бурханы хүү юм бол энэ чулууг талах болох. Чи хэрвээ надад мөрөх юм бол би дэлхийн бүх зүйлсийг, бүх хаанчлалыг би чамд өгье. Муу ёрын сүнс Есүс Христийг уруудатчихсан. Есүс Христ тэр болгонд эзний үгээр хариулж, чи зөвхөн Бурхан эзэндээ л мөрөг гэж Библиэд эзний үгэнд бичээстэй байдаг юм аа гэж. Тэгэхээр өнөөдөр бидний амьдралд ирж байгаа янз бүрийн уруу датлага, янз бүрийн сорилт, саад бэрхшээлийг бид өөрсдийнхөө замаас холдуулахын тулд, тэр бүхнээс бид өөрсдийнхөө итгэлийн амьдралыг хамгаалахын тулд бид эзний үгийг уншиж мэддэг байх хэрэгтэй. Бичээсээр ингэж бичсэн. Одоо гадуур байгаа янз бүрийн гаж урсгалынх нь яг л тийм зүйлийг хэлж байгаа шүү дээ. Тэ? Бичээсээр ингэ бичсэн байгаа шүү дээ. Иерусалим бол их гэж бичсэн. Ингээл янз бүрийн Библийн ганц нэг үгийг аваад биднэрт ингээд хэлж байгаа. Библиэл дээр яг ингэ бичсэн. Тэгээ хэрвээ бид нар Библийг мэдэхгүй бол тийм биш дээ гэж тийш уруу татагдах боломжтой гэсэн. Тэгээ тэр болгоныг бид нар мэддэг байхын тулд бид нар бүр хам сэдвээр нь бүлгээр нь номоор нь мэддэг байхын тулд бид нар яах хэрэгтэй? Библийг унших хэрэгтэй болж байгаа. Тэгжээж бид нар тэгвэл Библиэл дээр энэ нь ингэж бичигдсэн байна гэ эсэргүүцэх, зөрүүлээд хариу өгөх чадвартай болох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр Йосефийн хувьд бол хэдийгээр хууль өгөгдөөгүй байсан ч гэсэн тэр юун сайн, юун зөв, юун шудраг вэ гэдгийг тэр сайн мэдчихсэн. Тийм учраас та түүний эхнэр тэр танаас бусад бүх зүйлийг надад өгсөн гэж хэлж байгаа.
Энэ гэр доторх бүх зүйл надад өгөгдсөн. Гэхдээ та бол өгөгдөөгүй. Яг гэвэл та бол тэр хүнтэй нэг бие. Та бол тэр хүнтэй гэр бүл болсон учраас та бол надад өгөгдөөгүй. Бусад бүх зүйл надад өгөгдсөн гэдгийг маш ойлгомжтойгоор хэлсэн. Тэгээд хэлэхдээ ингэж хэлж байгаа. Би яаж ийм ёрын муу үйл хийж бурхандаа нүгэл үлдэх вэ? Энэ гэр бүлээс гадуурх харилцаа бол бурхны өмнө ёрын муу гэдгийг Йосеф мэдж байгаа. Мэдж байна. Ийм зүйл хийх юм бол бурханд нүгэл үлдэх, бурхны өмнө хийсэн нүгэл байх болно гэдгийг тэр мэдж байна. Тийм учраас тэр болгоноос өөрийгөө хамгаалж. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралдаа юу сайн, юу сайшаалтай, юу мэрэгэн ухаантай вэ гэдгийг мэдэх хэрэгтэй болж байгаа. Тэ? Бидний амьдралд уруу татлага ирнэ. Өнөөдөр гоё сайхан байж болно. Гэтэл маргааш нөгөөдөр бидний амьдралын он жилүүд өмнө байгаа он жилүүдэд янз бүрийн уруу татлага, янз бүрийн саад биднийг итгэлийн амьдралаас холдуулах гэсэн, биднийг эзнээс урвуулах гэсэн тэгээ янз бүрийн зүйлүүд ирнэ. Тэр болгонд бид нар өгөх хариуцтай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ Йосеф ирсэн энэ уруу татлага ганцхан удаа ингээд зогсоогүй. Библиэл дээр үгж хэлсэнгээр 10 дугаар ишлэл дээр ингэж хэлсэн. Тэр эмэгтэй өдрөөс өдөрт Йосефийг ястгасаар байсан гэж хэлж байгаа. Өдрөөс өдөрт. Тэгэхээр биднэрт ирж байгаа уруу татлага гэсэн ганцхан удаа чи ингээд ийм байхтай яад юм гэд ингээд зогсохгүй. Бидний ямар нэгэн симхи гарахыг тэр үргэлж муу ерөөсөнд хүлээждэг. Тэгээд жоохон симхи гарахаар л биднэрт нөгөөдгийг сануулж, ятгаж, биднийг унгааж бурхнаас холдуулахыг хүсдэг. Энд ч гэсэн яг Йосеф гэсэн өдрөөс өдөрт тэр эмэгтэй Йосефийг ятгасаар байсан гэж хэлж байгаа. Харин Йосеф энэ дээр ингэж хэлсэн. Тэрээр өөртөөгөө унт гэснийг нь ч хамт бай гэснийг нь ч сонссонгүй гэж. Тэр эмэгтэй ярьж байгаа зүйлийг уруу татах гэж байгаа тэр үгсүүдийг Йосеф ерөөс сонсхийг хүсээгүй. Сонсхийг хүсээгүй. Тэгэхээр бид Бурхны дуу хоолойг сонсохын тулд Библийг унших хэрэгтэй. Хэрвээ бид нар Библийг уншихгүй байх юм бол өөр нэгний дуу хоолойг сонсож эхэлнэ. Тэгэхгүй тулд бид нар Библийг унших хэрэгтэй. Нөгөө өглөөний чимээгүй цаг инээтрээ гэдэг чинь энэ шүү дээ. Библиэтэйгээ ойр бай. Энэ ном таныг гэм нүглээс хол байлгана. Эсвэл гэм нүгэл таныг энэ номноос хол байлгана гэж нэгэн хүү хэлсэн байна. Тэгэхээр бид нар гэм нүгэлтэй ойр байхгүй тулд бид нар юутай ойр байх хэрэгтэй? Библиэтэйгээ ойр байх хэрэгтэй. Библийг унших хэрэгтэй. Чимээгүй цагаа хийдэг байх хэрэгтэй. Залбирдаг байх хэрэгтэй. Эсийн бүлэг итгэгчдийн нөхөрлөл уулзалтанд ирдэг байх хэрэгтэй. Ням гаргийн хүндэтгэлийн цуглаандаа суудаг байх хэрэгтэй. Энэ бол чухал зүйл. Йосеф тэр эмэгтэй тэр уруу татлахын үгсүүдийг сонсоогүй, сонсхийг хүсээгүй. Дахиж тийм юм сонсмооргүй. Тэгэхээр Йосефийн хувьд бол хүн байгаа нөхцөлд тэр эмэгтэй ойр, эхнэрийнх нь ойр, ажил төрлөө хийгээд хүн байхгүй бол тэр эмэгтэйгээс зайгаа бариад ингээд өөрийгөө аль болох тэр бүхнээс хамгаалжсэн. Тэгэхээр бид нэр хин нэгний дуу хоолойг сонсохгүй тулд эзний дуу хоолойг сонсохын тулд бид нар Библийг унших хэрэгтэй. Ойр байх хэрэгтэй. Харин Йосефид ирж байгаа энэ уруу татлага өдрөөс өдөрт болгон лавширсаар байсан. Тэгээд ингэж 11-р эшлэл. Нэгэн өдөр Йосефийг ажлаа ихээр гэрт ороход гэрийнхнээс нэг ч хүн байсан гэж. Одоо нэг азгүй нэг өдөр ирлээ л дээ хөрхөө. Тэ? Ажлаа их гээд орсон чинь хинч байгаагүй. Ганцхан Потифарын эхнэр байсан. Тэр эмэгтэй түүний хувцснаас нь чангаагаад одоо боломж гарлаа. Тэ өөрийнх нь одоо нөгөө хүслээ биелүүлэх, уруу таталгаа гүйцээх гэдэг юм уу? Тэр боломж гарсан. Тэгээ хувцснаас нь чангаагаад надтай унтаач гэхэд Йосеф хувцаа түүний гарт хаяад зүхтаасан гэж. Мойрын сүнс ч гэсэн биднийг унгаахын тулд барьцаа улам лавшруулдаг ер нь бол ганцхан удаа чиний итгэж байгаа бурхан чинь тийм
гэд орхидгүй. Янз бүрийн арга замаар хүмүүсээр, гаж урсгалуудаар, үйл явдлуудаар дамжуулан энэ бол худлаа шүү гэдгээд ийм зүйлийг биднэрт мэдүүлэхийг, бидний итгэлийг энэ номноос холдуулахыг, эзнээс холдуулахыг үргэлжил хүсдэг. Йосефийн хувьд өөрийгөө хамгаалж хувцас хаяад тэгээд тэрнээс зүхтаас. Харин тэр эмэгтэй Йосефийн хувьц өөрийнх нь гарт үлдсэнийг хараад тэгээд өөрийнх нь уруу датлаг, ятгалаг одоо ямар ч нөхцөлд бүтэмжтэй болохгүй юм байна гэдгийг ойлгоод Йосефийг энэ гэрээс холдуулахыг хүссэн баг. Бүр буруутгаад энэ гэрээс явуулахыг хүссэн. Тэгээд тэр нөгөө гэрээр нэг хашгирсан. Эзний авцарсан нөгөө еврей хүн чинь биднийг доромжлох гэж байна. Намайг доромжлох гэж байна. Энэ дээр яг тэгж хэлсэн. Тэр эмэгтэй гэрийнхнийгээ дуудаад тэдэнд хараач, эзэн маань бидэнд еврей хүн авчирч түүгээр биднийг доромжлууллаа. Тэр намайг хүчирхийлэх гэж над дээр ирлээ. Тэгээд би чангаар хашгирсан. Тэр миний чанга хашгирах дууг сонсоод хувцас орхиод зүхтаасан. Одоо эцсийн аргаа хэрглэж байна шүү дээ. Тэр Йосефийг тэр эмэгтэй өөрийнхөө хүслийг гүйцэлдүүлэхийг хүссэн боловч Йосеф тэрэнд нь өрхөнд нь ороогүй учраас Йосефийг одоо энэ байр сууриас нь зайлуулахыг хүсэж байгаа. Тэгээд эзнийгээ эртлэж их нөхрийгөө ирэхэд яг тэр үгээ хэлээд тэгээд Йосефийн хувцсыг одоо нөхөртөө өгсөн. Үүнийг харсан Потифар хэдийгээр Йосефт итгэвч бүх зүйлээ даатгсан ч гэсэн эцэст эхнэрийнхээ үгэнд итгэсэн. 19-р эшлэлээр ингэж хэлсэн. Эзэн нь чиний бол надад ийм юм хийлээ гэж хэлсэн эхнэрийнхээ үгийг сонсоод ууран шатжээ гэж. Мэдээж эхнэрийнхээ үгэнд итгэн шүү дээ. Гэхдээ юу болсон талаар Потифар одоо байцааж гэдэг юм уу эсвэл Йосефтэй уулзаж нүүр тулж ярилцахыг хүсээгүй. Тэгэд энэ дээр юу гэж хэлсэн гэхээр тэгээд Йосефийн эзэн түүнийг барьж хааны хоригдлуудыг хордог шоронд хорвоо гэж. Йосефийн амьдрал эхлэл нь бол гоё байсан. Аавын хайртай хүү. Тэгээд дараагийн хэсэг нь зарагдсан, уналтанд орсон. Тэгээд бүр харь оронд худалдагдсан. Хэдийгээр худалдагдаж харь оронд очсон ч гэсэн тэр эзэнтэй хамт байсан учраас өрөөгдөж байсан. Харин одоо бол тэр дахиад шоронд орсон. Дахиад гэж. Египтэд шоронд орсон. Хааны хоригдлуудыг хордог шоронд орсон. Есүс Христийн амьдрал гэсэн ер нь тийм байсан. Есүс Христ бол Бурхны хайртай цорын ганц хайртай байсан. Тэгээд тэр энэ дэлхий дээр ирсэн. Хүмүүст үйлчлэхийн тулд, хүмүүст ерөөл ивэлийг өгөхийн тулд, хүмүүст юун сайн, юун муу вэ гэдгийг мэдүүлэхийн тулд Бурхан энэ орчин ертөнцийг бүтээсэн түүгээр дамжуулан бид Бурхантай уулзах боломжтой гэдгийг мэдүүлэхийн тулд Есүс Христ энэ дэлхий дээр ирсэн. Есүс Христ энэ дэлхий дээр ирэхэд ирээд өвчтнүүдийг эдгэж, сохруудыг хараа оруулж, дүлийг имчилж, усан дээгүүр алхаж, чулууг талах болгож, гайхамшгуудыг зөндөө үйлдсэн. Хүндрэлтний нүдэнд харагдах үз тэр гайхамшгуудыг үйлдсэн боловч нөгөө л муу ерөн сүнсний үйл ажиллагаа тэнд явсаар байсан. Есүсийг уруу татсан, түүний дагалдагч нарыг Есүсийн эсрэг болгосон, ийм үйл явдлуудыг муу ерөн сүнс хийжсэн. Тэгээд Есүс Христийг хуулийн багш нар фарисеучуд буруутгаж түүнийг баривчилсан. Яг ийм үйл явдал Йосефийн амьдралд бас явуулж байгаа. Бидний амьдрал ч гэсэн магадгүй ийм уруу датлага, ийм хавчлага, зовлон одоогор ирэхгүй л байна л та сайхан хавчлага мавчлага бол. Гэтэ янз бүрийн уруу датлага бол байгаа.
Харин энэ уруу датлахуудыг бид нар хэрхэн яаж даван туулах вэ гэдгийг бид нар мэддэг байх хэрэгтэй болж байгаа. Йосеф хууль өгөгдөөгүй тэр үед маш итгэмжтэй эзэн бурхан гэж хэн бэ гэдгийг те Авраамийн бурхан, Исаакийн бурхан, Яаковын бурхан гэж хэн бэ гэдгийг тэр маш сайн мэдчихсэн. Түүнийг тэр бурханыг таньж мэдэх энэ бүх зүйл түүний ааваас нь эхлэлтэй. Аав нь түүнийг хайрладаг учраас хамтдаа ярилцдаг, уулздаг, гой хувцс хийж өгөөд ингээд магадгүй бурханы тухай ярилцдаг байсан. Тэгэхээр бид нар бас үр хүүхдтэй бурханы тухай зааж өгөх хэрэгтэй. Бидний амьдралд ирж байгаа янз бүрийн сорилтуудыг бид нар даван туулах, мэрэгэн ухаантай байх хэрэгтэй. Итгэлийн амьдрал маань үргэлжид дардан, шулуухан, гоё явахгүй гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Бидний чихэнд өөр дуу хоолой сонсогдох боломжтой гэдгийг бид нар мэдэх хэрэгтэй байна. За. Ийм уруу датлага янз бүрийн саад бидний амьдралд ирэх боломжтой шүү. Тийм учраас ах эгч нараа, анд найзуудаа, дүүнраа итгэлийн амьдралаа бид нар сахин хамгаалахын тулд эзний үгтэй улам илүү ойр байх хэрэгтэй. Эзний үгтэй л ойр байх хэрэгтэй. За 21-р эшлэлээс хойш бас нэгэн чухал зүйл болж байгаа. Ингэж хэлж байгаа. За 21-өөс 39-р бүлгийг дуустал ингэж хэлж байгаа. Эзэн Йосефтэй хамт байж түүнд инэрл хайр үннээр хандаж тэрээр шоронгийн ахлагчийн нүдэнд тааллыг олжээ. Шоронгийн харгалзагч нь шоронд байсан бүх хоригдлыг Йосефийн гарт даатгав. Тэнд хийгдэх ажил болгонд Йосеф хариуцлагатай байв. Шоронгийн харгалзагч нь Йосефийн гард ор байсан зүйлийн өчүүхнийг нь хяндгүй байлаа. Учир нь эзэн Йосефтэй хамт байж түүний хийсэн бүхнийг бүтэмжтэй болгожээ гэж. Тэгэхээр Йосеф сайн байсан, итгэмжтэй байсан. Гэхдээ тэр уруу датлага ирэх үед ч гэсэн тэр итгэмжтэй байсан. Уруу датлагыг ялан дийлсэн, даван туулсан. Гэхдээ түүний амьдрал уруу датлагыг ялан дийлснээр мандан бадраагүй. Тэр шоронд хоригдсон. Ийм нөхцөл байдалд орохдоо Йосеф гомдлоогүй. Яагаад ийм зүйл болчвоо бурхан минь гэж хэлээгүй. Бүх зүйл бурханы хяналтанд байгаа гэдгийг магадгүй Йосеф мэдчихсэн. Энэ бүх зүйл маргаашийн төлөө, ирэх жилүүдийн төлөөх үйл явдал байж магадгүй гэдгийг Йосеф мэдчихсэн. Тэгэхээр өнөөдрийн бидний амьдралд ирж байгаа янз бүрийн уруу датлахыг итгэлийн амьдрал маань жоохон гундуухан, бидний амьдрал жоохон янз бүр байж болно. Гэхдээ бүх зүйл эзний хяналтанд байдаг. Эзэн өөрийнхөө дуудсан хүнийг орхидгүй. Библиэлд ч хэлдэг. Би чамайг орхихгүй. Би чамайг мартахгүй гэж. Йошуаг дуудахтаа ч гэсэн бурхан яг энэ зүйлийг хэлсэн. Миний зарц Мосе нас урсан. Одоо чи Израильчүүдийг удирдах хэрэгтэй. Харин чи тууштай бөгөөд зоригтой бай. Чиний явсан газар бүрт би чамтай хамт байна. Би чамайг мартахгүй, би чамайг орхихгүй гэж хэлсэн. Энэ үг ч гэсэн биднэрт хамаатай. Биднэрт хамаатайдаа яг үхээр бид нар итгэлийн амьдралдаа тууштай, зоригтой байх хэрэгтэй. Йошуад хэлсэн яг чи тууштай бөгөөд зоригтой бай. Хуулийн номныг амнаасаа салгалгүй, баруун тийш зүүн тийш хазаалгүй явах хэрэгтэй гэж хэлсэн. Өнөөдөр бид нар Библийг уншаад энийг үргэлжлээд уншаад тэгэд Бурхны үг надад хаашаа явах ёстойг ямар замаар замнах ёстой вэ гэдгийг мэдүүлж байгааг хараад тэр замаар бид нар замнах хэрэгтэй болж байгаа. Би чамайг орхихгүй, би чамайг мартахгүй гэж хэлсэн. Матай номын төгсгөл ч гэсэн Есүс хэлсэн. Үеийн төгсгөл хүртэл би чамтай хамт байна гэж. Тэгэхээр Йосефийн хувьд эцгийн хайртай хүү байгаад зарагдаад бүр юучгүй болоод өөр харь улсад ирээд зарц болоод боол болоод ингэж амьдарч байхдаа янз бүрийн гомдлол, янз бүрийн үзэн ядалтуудыг тэр хийгээгүй.
За яах вэ? Би эндээс гарах юм бол ах нартайгаа тооцоо бодноо гэж тэр бодоогүй. Яагаад тэр бурхан Авраамийн бурхан, Исаакийн бурхан яагаад намайг ийм хүнд хэцүү нөхцөл байдалд авэачваа гэж тэр гомдлоогүй. Эзнийхээ гэрт тэр хамгийн сайныг хийгээд хийснийхээ үр дүнд шоронд орохдоо ч гэсэн тийм зүйл бодоогүй. Харин тэр шоронд ч гэсэн итгэмжтэй сайн үйлчилсэн, хариуцлагатай байсан гэж. Юу гэж хэлж байгаа гэхээр тэнд хийгдэх ажил болгонд Йосеф хариуцлагатай байсан. Маш сайн юм байсан. Тийм учраас шоронгийн харгалзагч энэ дээр ингэж хэлсэн. Шоронгийн харгалзагч шоронд байсан бүх хоригдлыг Йосефийн гартаа атгасан гэж. Яг Потифарын гэрт байсантай адилхан зүйл болж байгаа. Потифар гэрийнхаа бүх зүйлийг Йосеф даатгасан. Яг тэгвэл эзэн Йосефтай хамт байсан учраас. Шоронд ороход ч гэсэн эзэн Йосефтай хамт байсан. Тийм учраас шоронгийн харгалзагч Йосефд шоронгийн бүх хоригдлуудыг даатгасан. Энэ боломжтой. Бослог гаргах хоригдлуудыг удирдах одоо яа тийм те цөмөр харгалзагчтай алаад гарцгаая. Гэхдээ Йосеф тийм хүн биш байсан. Бид нар Йосефийн амьдралыг цааш нь үзэх юм бол бүх зүйлд хариуцлагатай, бүх зүйлд итгэмжтэй байсан. Тийм учраас шоронгийн харгалзагч Йосефийн хийж байгаа бүх ажлын өчүүхнийг нь хямдаггүй байсан. Зөв хийдэг, сайн хийдэг, итгэмжтэй хийдэг, шудраг байсан учраас. Яагаад ийм зүйл болж байгаа? Йосеф Бурхныг мэддэг учраас юу нь сайн бэ гэдгийг тэр мэдчихэв. Би яаж ажиллах ёстой вэ гэдгээ тэр мэдчихэв. Тэгэхээр өнөөдөр бид өөрсдийнхөө байгаа талбар болгондоо яг л ингэж ажиллах хэрэгтэй. Хариуцлагатай, итгэмжтэй. Юу сайн, юу зөв бэ гэдгийг бид нар мэдэж үйлдэх хэрэгтэй. Тэ? Бурхан нэг хүнээр дамжуулан гэр бүлийг, тариалангийн талбайг, байгаа газрыг өрөөж байгаа. Тэр танаар дамжуулан байгаа таны эргэн тойронд газарт өрөөл болохыг хүсэж байгаа. Нэг хүнээр дамжуулан, танаар дамжуулан. Тэр нэг хүн нь та байгаасаа гэж Бурхан хүсэж байгаа. Тэгэхээр бид нар байгаа газар бүрдээ итгэмжтэй, шудраг, зөв, сайн, хариуцлагатай ажиллах хэрэгтэй. Та бүх зүйлийг төгс төгөлдөр хамгийн сайн бүтээсэн тэр Бурханаар дуудагдсан учраас та сайнаараа аль болох сайнаараа хийх хэрэгтэй. Бурханд итгэсэн итгэлээрээ тэр болгоныг хийх хэрэгтэй. Таны амьдралд янз бүрийн асуудал, янз бүрийн саад бэрхшээл, янз бүрийн уруу татлага ирнэ. Даван туулах хэрэгтэй. Харин гомдлох биш. Тэ? Бүх зүйлийг бидний эзэн Бурхан хянж байгаа гэдгийг мэдэж үйлдэх хэрэгтэй. Йосефийг тэнд авэцсан нь шоронд оруулсан нь цаашаага үзэх юм бол дараагийн хийх Бурханы ажлын нэг хэсэг л байсан. Тэгэхээр өнөөдөр бидний энэ дэлхий дээр амьдарч байгаа нь Бурхан надаар дамжуулан маргаашийн түүхийг, дараагийн нэгний түүхийг, дараагийн үеийн түүхийг бичгийг хүсэж байна гэсэн үг. Тэр танаар дамжуулан маргаашийг, таны эргэн тойрныг, дараагийн үеийг өрөөхийг хүсэж байна гэсэн үг. Тэр таныг энд суулгаж байгаа нь энэ нийгмийг, энэ газрыг, энэ цаг үеийг өрөөхийг хүсэж байна гэсэн үг. Тэгэхээр бид нар өрөөлийн сувг болохын тулд итгэлийн амьдралаа сахин хамгаалах хэрэгтэй. Ирэх өдрүүдэд маань янз бүрийн асуудал, сорилт, бэрхшээл тулгарсан ч та бүхэн эзэнд итгэсэн итгэлээрээ эзний бидэнд өгсөн үгээр тэр болгоныг ялан дийлэх, даван туулах хүчийг эзнээс авах болтугай. Таны маргаашийн амьдралыг, таны одоогийн амьдралыг, ирэх өдрүүдийг бидний Бурхан эзэн өрөөн сахих болтугай. Амен.